энэ бол одоо цагаа олсон ажил гэж ойлгож байгаа. Яг үгүй гэвэл Монгол ер нь монголчуудын нэг онцлог байдаг. Монгол юмаа эргэлх хийсэн. Монгол хүнсээ эргэлх хийсэн. Монгол ногоогоо эргэлх хийсэн. Монгол махаа идэх хийсэн гэдэг. А сүүлийн үед жишээлбэл зүрх түгшээсэн сэтгэл өвтгсөн юмнууд бас байгаад байгаа. Жишээлбэл мал дээр аваад үзэх юм бол энэ малын эм тарэ хяналт ямар байгаа. Идж байгаа мах маань өнөөдөр хэдийгээр Монгол мал, Монгол мах юм шиг боловч бордоо одоо тэр нөгөө юу тижээл тэр малын эм тарэ ямар байгаа гэдэг сэтгэл түгшээж байгаа. Энэ ногоон дээр ч юм адил. Монгол хөрсөн дургсан л гэж байгаа. Нөгөө нэг юу гэдгийг шаврын арилгачаад гадаад нөө төмс дотоод шавар туудагчаа дотоод төмс гэдэг шиг өнөөдөр бас яг нариндаа бол бас энэ гаднаас оруулж ирж байгаа бордоо болон бусад зүйлүүд түүхтэй байгаа. Тэгэхээр монгол хүн тарьсан гэдгээсээ гадна эрүүл гэдэг тал дээр нь энийг их ач холбогдол өгч дэмжмээр байна л да. Тэгэхээр би энэ тогтоолын төсөлд та нар хэд хэдэн анхаараасаа гэж хүсэж байна. Нэгдүгээрт нь бол тэр ногоочтой дэмжээрээ. Нэгдүгээрт нь. А хоёрдугаарт нь бол эрүүл хүнсийг дэмжих хэрэгтэй. Гуравдугаарт нь бол хадгалалт хамгаалтын дэмжих хэрэгтэй. Одоо бид нар бол хавар бас яг адилхан хямд үнээр авмаа. Тэгээд дөрөвт нь бол төрөний хэлдэг үнэн дээр анхаараа гэж хэлмээр байна. Зүгээр сонгуул ойрцсон болохоор бал сар явж байгаа гэд нөгөө сонгогчдын жихэн таалагдсан үгээр л нэг цаас үйлдвэрлээд гэж болохгүй шүү. Яг ажил хэрэгч болгох хэрэгтэй, ажил хэрэг болгох хэрэгтэй. Тийм учраас өнөөдөр ингээд нэг тогтоол байгаа штэ гэсэн үгээр биш. Энэ нь эргээд эдийн засгийн тооцоотой, гаргалгаатай, одоо гарах үр дүн нь тодорхой баймаар байна. Тэгэхгүй л өнөөдөр яг энэ нөхцөл байдлыг харах юм бол одоо ингээд ногооч дээр очихоор та нарыг хайрлсан шүү, хандсан шүү гэл ингээд явдаг. Цагдаа огт биелэхгүй байх юм. Бидэнд бол үйлдвэрлсэн одоо цаас бол их олон байгаа ш. Хэрэгжихгүй л байгаа болохоос маш олон цааснууд байгаа. Тэрний нэг бас битгий болоосаа гэж би хүсэж байна. Тийм учраас энийгээ бас ингээ хурдан ажил хэрэг болгоё гэсэн бодолтой байна. Баярлалаа.